Hello guys. Өнөөдрийн бичлэгээр хэдүүлээ мэн Minecraft тоглоно. Minecraft дээр мэн юу лээ? Юу лээ? Ямар тий Pocket Edition тоглодог. Энэ бичлэгээр юу гэж Minecraft-аар ногоон өнгөн төрөл дуус гэдэг бичлэг юу хийнэ. Ногоон өнгөн төрөл дуус штэ. Ногоон өнгөнд хүрэхгүй явах нь үзье. За юу энэ бичлэг. Урт байж магад, уртгүй ч байж магад. Урт биш байж магад. Guys, subscribe дараарай. Guys, дөнгөж сая энийг тооцохгүй шүү. Тооцохгүй шүү. Тооцохгүй шүү. За тооцохгүй за. Тооцохгүй. Тооцоод үзээрэй. Би тооцоолдоггүй яа. За сайхан модоор сайхан crafting table. Энэ жоох эвгүй байна. Энэ доор мод байна уу? Аа байж. За яаж тийшээ хоёрыг нээж яах нь? Тэр сайхан устгая да. Аа наа шууд ингэх юм. Энийг ухаж аваад энэ бороог ухаж аваад. За үсрэхэд бас жоох эвгүй л биш. За одоо ухъя. Ээж энэгээр сайхан юм хийж байгаа наа. Ингээд стик хийгээд crafting table бариад юу лээ? Юу лээ дээ энэ чи аа тэ axe хийж байна. Яг хүрээгүй шүү. Хүрээгүй за. Хэдхэн мод ёо энэ бүр хэд ёо энэ бүр хэдхэн мод те. За. Юу хийх гээд байна? Үнэг. Яа ногоон өнгийн биш газар байна уу нэрч. Энийг ухаад авч. Ашгүй дээ. За сайхан crafting table аваад явна да. Тэр ногоон өнгө биш байна. Амар I'm the go. Ёо яаж эргүүтж байна. Хүмүүс яагаад энэ үсгээр хийсэн блок авагдсан бэ? Энэ үсгээр хийсэн блок та нар мэднэ те? Энэ юу болохыг? Ни. За тэр ч яг хэдүүл аяг бол баларна. YouTube-ээс бандуулж мандуулаа. За бүр дуус дуус. Энэ бичлэг дээр ногоон өнгөнд хүрэхгүй штэ зөвхөн. Өөр ч хүрж болно. Яваач. За энийг тооцохгүй. Энэ тооцохгүй за. Түнхээ зүгээр нэг ямар нэг тоглоомны алдаа байсан. Можангийн хийсэн алдаа байсан за. Тэрээс би албаар хүрээгүй. Авагдаач. Хэцүү. Яагаад харсан бүхнээ мартаарай. Ямар цэрэн мөт юм. За сайхан явна да. Бол хоол руу явж байгаа юмсан. За сайхан. Ногоон өнгө нь хүрэхгүй сайхан явна да. Май май. Амар л явж байгаа да. Та нараар юм хараагүй эз нэг энэ ногоон өнгө төрж байгаа. Нөө ногоон бараг биш шүү дээ. Чи номин ногоон биш дээ. Энэ ямар хэцүү юм бэ? Тооцохгүй шүү. Тооцохгүй. Энэ тооцохгүй за. Одоо тооцсон. За, одоо яг хүрвэл яг бичлэг дуусна шүү.